оруулж ирсэн асуудлыг дэмжиж байна. Гэхдээ нэг зүйл хэлье. Манай улсаас гадаад улсад суух хилцэн сайдын яамдууд маань эдийн засгийн үр өгөөж өгөх ёстой. Тэр дундаа энэ арабын ертөнцид энэ шинээр байгуулагдсан хилцэн сайдын яам маань манай улс руу орж ирэх хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх, цаашлаад эдийн засгийн хамтын ажиллагааг нэмэгдүүлэх чиглэлээр тодорхой үр дүнд хүрэх ёстой. Ер нь хилцэн сайдуудын яамдуудын нэг эдийн засгийн үр өгөөжийн тайлан мэдээллийг гадаад яамнаас нэг ирэх он гарч байгаад их хурлд танилцуулж тайлагнуул яад юм бэ? Энд тэнд төлөөлөгч газрууд нээгддэг, энд тэнд хилцэн сайдын яамдууд нээгддэг. Энэ болгон дээр төрийн төсөв хөрөнгө зарцуулагдж байгаа. А эргээд эдийн засгийн хувьд үр өгөөжтэй байх ёстой гэдэг тэр агуулгаар нэг юм тайлан тавиараа цогтой сайдаа л гэж лээ.